Оо. Гангстерууд хэзээ ч мухарддаггүй маа. Тийм штэ. Манайд нэг арга байна. Немка! Яасан, homie? Немка! Чи дурантай буугаар газар хятадсан дээрэм хийнэ гэж юу байд юм бэ? Үгүй homies. Би тооёрын арын чинь хамгаалан хэвтэж байгаа байхгүй дурандаа. Тэглээж өөрсдийнхөө царайдаа багагүй дээрэм хийнэ гэж юу хийсэн юм бэ? Тийм үстэй. Тэгвэл баг зүгээл дээрэм хий л да. Бас тийм те. Доошоо, доошоо! Энэ дээрэм. Тийм тооны. Немка! Яасан өгшөө? Немка! Чи яагаад эргэн тойронд битүү камер байж байхад Алгаагийн царайтай баг зүүдэг юм? Та хоёр чи өөрсдөө баг зүүж дээрэмдийгээ өстэй. Битгий үлгэрийн юм ярьцгаагаад. Яг бодит амьдрал дээр ийм л юм болно шүү дээ. Homies, айгаагүй өстэй. Гангстерууд хэзээ ч айдаггүй маа. Яг уу. Оръё. Ийм л юм болно шүү дээ. Тэглээч ганц бэлэгний төлөө гангстерууд дээрэм хийнэ гэж юу байсан юм? Тийм биз дээ. Бас тийм те. Байна уу? Одоо юу? Ойлголоо. Найзуудаа. Мөөг ах яг одоо хүрээд ир гинэ. Мөнгөний ажил байна гэж. Аа? За, явцгаая. Явъя.